Нийслэл Улаанбаатар хотын замын хөдөлгөөний төвчрлийг бууруулах, гэр хорооллыг орон сууцлуулах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах. Энэ саналыг бол зарчмын хувьд дэмжиж байна. За энэ дээр надад нэг тодруулж асуух хоёр зүйл байна. Ялангуяа газрыг дахин төлөвлөх гэр хорооллын хөгжлийн санг байгуулахтай холбоотой тодруулах зүйл байна. Тэгэхээр энэ дээр ерөнхийдөө энэ газрыг дахин төлөвлөж гэр хорооллын хөгжлийн санг одоо сангийн хөрөнгийг юу юунд одоо зарцуулах вэ гэдгийг энэ дээр 7-гийн 3 дээр бол тодорхой заасан байна л да. Энд одоо нэг газраа чөлөөлсөн иргэдэд төр сууршуулах орон сууцны асуудлыг шийдвэрлэх тухай асуудал энд орох уу үгүй юу? Одоо ер нь бол нэлээд олон иргэд чинь бас нэг амьдарч ясан орон байраа сулж өгөөд газраа чөлөөлж өгөөд явцдаг. За байр түрээслээд амьдардаг, түрээсийн төлбөр зардлыг нь дийлэхгүй болоо явцдаг. Тэгээд нөгөө байр нь ашиглалтанд орохгүй хэсэг хугацаанд орох орон байрны хувьд хүндрэлтэй бас дээр нь одоо санхүү эдийн засгийн хувьд бол маш хүндрэлтэй асуудал ороод идэг иргэд бол их олон байгаад идэг. Тэгэхээр энэ сангийн мөнгө энэ төр сууршуулах орон сууцны асуудлыг шийдвэрлэхэд тодорхой хэмжээгээр зарцуулагдах уу үгүй юу гэж нэгдүгээр асуумаар байна. За хоёрдугаарт нь одоо тухайлах юм бол энэ сангийн хөрөнгө одоо нэг бас юм тэгш зарцуулагдах үүднээсээ магадгүй одоо энэ дээр бичигдсэн байна л да 7-гийн 3-ын 3-т тухайлах юм бол ашиглалтын шаардлага хангахгүй нийтийн зориулалттай орон сууцны барилгыг буулгах шинээр барихад энэ хөрөнгөөс зарцуулна гэж бичигдсэн байгаа байна. Тэгэхээр энэ дээр бас 7-гийн 3-ын 1 дээр нь бас одоо ингээд ер нь бол инженерийн болон нийгмийн дэд бүтцийг бий болгоход бас зарцуулагдана гэдээ явчихсан байгаа байна. Тэгэхээр энэ өөрөөр хэлэх юм бол нөгөө гэр хорооллын дахин төлөвлөлтийн асуудал хийгдэж байгаа газар орон нутгууд чинь бол хөгжлийн хувьд, байршлын хувьд харилцан адилгүй байгаад байгаа. Тэгэхээр энэ сангийн хөрөнгийг аль болохоор жигд тэгш одоо ингээ хүртээхийн тулд энэ дээр ямар зарчим баримтлах вэ? Тухайлх юм бол хотын төв газрууд бол одоо нөгөө ашиглалтын шаардлага хангахгүй барилгууд бол их олон болоо явчихна, олон байгаах. Тэгэхээр тэрий чинь нураагаа дахиад шинээр барихад магадгүй энэ сангийн хөрөнгө төлөхөд тийшээ хотын төв рүү арай орчих гээд байх юм биш байгаа даа гэж. Тэгээ агуулбар хотын захад болохоор чинь нөгөө дэд үтс инженерийн шугам шүлжээ байхгүй газар бас ахаад өртөг өвшөө тийшээ шингэсэн юм төслүүд хэрэгжих юм бол тийшээ мөнгө дийлэнх нь явчих юм биш байгаа даа. Тэгэхээр энийг тэнцвэртэй зарцуулах тал дээр бас ямар бодлого барих гэж байгаа бол гэж асуумаар байна. 3-дугаарт нь ерөнхийдөө энэ сангийн хөрөнгийг зарцуулахад одоо тэр нөгөө ногоон байгууламжийг одоо хөгжүүлэхэд тийм ээ бас энэ сангийн хөрөнгөөс зарцуулах тухай тийм санаанууд энд орох уу гэж би тодруулж асуух гэсэн. За ажлын хэсгийн гишүүдийг танилцуулъя. Инх тайвны Батамгалан хот байгуул барилга орон сууцлалтын сайд, Хишгэгийн Нямбатар нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч, Маанбийн Үнэнбат нийслэлийн засаг даргын хамгийн газрын хууль тогтоомж гэрээ эрх зүйн газрын дарга, Ичин Нурмын Бат төгс хот байгуул барилга орон сууцлалтын сайдын зөвлөх. За Нямбатар дарга хариулт өгье. 4-р энэ. За хэрлэн гишүүний асуултанд сүүлээс нь хариулъя. Бид 2023 оны 12 дугаар сард Улаанбаатар хотын автозамын төвчрлийг бууруулах, гэр хорооллыг орон сууцчлуулах тухай хууль батлагтаа зэрэгцэж Улаанбаатар хотод баригдах барилгын ногоон байгууламжийн харьцаанд өөрчлөлт оруулсан. Өөрөөр хэлбэл нийт барилгажих талбайн 60% нь барилгаж нь, үлдсэн 40% нь ногоон байгууламж, автозам зогсоол, хүүхдийн тоглоомын талбай байгаар ийм өөрчлөлтийг оруулсан. Тэр утгаараа гэр хорооллыг орон сууцчлуулах энэ хуулийн хүрээнд газар чөлөөлтийн сангаас хамгийн нэгдүгüүрт бид нар газар чөлөөлтийн ажлыг зохион байгуулна. Хоёрдугаарт бид нар чөлөөлөгдсөн газар дээр инженерийн шугам сүлжээ дэд үтсийг татах ажлыг зохион байгуулна. Гуравдугаарт ашиглалтын шаардлага хангахгүй орон сууцыг дахин одоо барихад энэ одоо сангийн хөрөнгийг зарцуулна гэж байгаа. За сангийн өөрийнх нь хөрөнгийг захин зарцуулах, түүнд хяналт тавих журмыг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал баталгаар байгаа. За саяны таны асуусан асуултын бас нэг хоёр дахь зүйл бол энэ ашиглалтын шаардлага хангахгүй орон сууцнд амьдарч байгаа хүмүүсийн барилга орон сууцыг буулгасан тохиолдолд тэр хүмүүсийг төр орон сууцнд шилжүүлэх зохицуулалт хөрөнгө эндээс гарах үгээр энэ бол яг энэ тохиолдолд гарч явна. Ашиглалтын шаардлага хангахгүй орон сууцуудыг бид ерөнхийдөө ихэвчлэн төр хувийн хвшлийн түншлэлээр явуулъя. Төр хувийн хвшлийн түншлэлээр ашиглалтын шаардлага хангахгүй барилгууд дээр тендер зарлах замаар одоо ч гэсэн явж байгаа, энэ жишгээр явж байгаа. За бидний нэг гаргасан шийдвэр бол 40-50 мянга орчмын хотын төвийн 4 давхар орон сууцуудыг үндсэндээ одоогоор шийдэл гаргахгүй 20-40 батлагдсны дараа өндөржилт барилгажилтын хэмжээний талаар
их хурлаас батлагдсан ерөнхий төлөвлөгөө үргэлжилж батлагдах хэсэгчлсэн ерөнхий төлөвлөгөөнийхөө хүрээнд энэ хавийг шийдээ бусад ашиглалтын шаардлага хангахгүй газрууд дээр тендер зарлаад явж байгаа. Тухайлх юм бол энэ дөрөвдүгээр одоо дэлгүүр орчим дээр тендерүүд зарлагдсан явж байгаа гэдгийг хэлье. За газрын хөгжлийн сангийн хувьд яагаад бид нар энэ хуулийг өнөөдөр ингээд заашгүй оруулж ирэх шаардлага үүссэн бэ гэхээр яг өнөөдрийн байдлаар Улаанбаатар хотод энэ 8-9 дугаар сараас эхэл зарах урт хугацаатай хөгжлийн зээлээр баригдсан болон буцалтгүй тусламжаар баригдсан 2000 орчим айлын орон сууцыг бид нар зарах шаардлага үүсэж байгаа. Энэ зарагдсан барилгыг бид нар нэгдсэн сан төвлөрүүлээд хэсэгчлэн ерөнхий төлөвлөгөөнийхөө дагуу газар чөлөөлтийн ажлуудыг төлөвлөгөөтөө үргэлжлүүлж явуулах түүндээ дэд үтс татах шаардлагатай. Өмнө нь ийм зорилттой хэд хэдэн барилгууд баригдсан, бондын мөнгөөр хэд хэдэн орон сууцны хороолууд боссон боловч дараагийн газар чөлөөлтийнхөө сан нөхөн одоо бүрдүүлэлтийг хийгээгүй улмаас газар чөлөөлтийн ажлууд ингээд үндсэндээ өнгөрсөн жилүүдэд явагдаагүй энэ гашуун туршлага дээр үндэслэж бид нар энэ санг байгуулж байгаа. За хэрлэн гишүүн тодруулъя. Яг тэгэхээр энэ одоо газар ашиглалтын газар дахин төлөвлөх гэр хорооллын хөгжлийн сангийн удирдлага зохион байгуулалт энэ хяналтын энэ үйл ажиллагаанд иргэдийн оролцогч талуудын одоо идэвхтэй тэгш оролцоог хангах тал дээр та бас одоо ямар бодлого баримтлах вэ гэж би асуумаар байна. За Нямбатар дарга нэмж хариулъя. Би өмнө нь хэлсэн газрыг дахин төлөвлөх, гэр орооллын хөгжлийн сангийн хөрөнгийг бүрдүүлэх, захиран зарцуулах, хяналт тавих журмыг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурд батлана. Энэ баталсан акт нь өөрөө нийтээр дагаж мөрдөх акт учраас хууль зүйн дотоод хэргийн яамны захиргааны актын нэгдсэн бүртгэл бүртгэгдэж явна. Энэ утгаараа иргэдийн оролцоо тухайн Улаанбаатар хотыг хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөө, тухайн одоо хэсэгчлсэн ерөнхий төлөвлөгөө, тухайн нэг чорооллыг хөгжүүлэх төлөвлөгөөнд нийцүүлж энэ хөрөнгийг одоо захиран зарцуулах энэ одоо чиглэлээр ажиллана. Мэдээж хэрэг олон нийтийн оролцоо, хөндлөнгийн хяналт, төрийн бас байгууллагуудын оролцоог хангаж энэ хөрөнгийг захиран зарцуулах, удирдах зөвлөл бүрэлдэж ажиллана л гэсэн ийм одоо үндсэн одоо төлөвлөлтөй байгаа. Журам маань тэгж боловсрогдно. Хууль батлагдсаны дараа удирдах зөвлөлд орох бүрэлдэхүүнийг нээлттэй сонгон шалгаруулалтаар шалгаруулах. Яг одоогийн За Од сүрэнгийн Номын Жимэг шүү асуулт асууя.